За, өнөөдөр малчны хотноо очлоо. За, хөдөөхөр сайхан цэвэр агаарт явах сайхан байлаа. За, яг намайг очиход сайхан хонин сүйрэг маань сайхан идээшлэн буйтай таарлаа. За, тэгээд малчны хотноос очоод за 7 хонь авч за түүнийгээ сайхан захиалагчдынхаа дагуу бэлдэж байгаа. За, зарим нэг нь шууд гулуу зарна. За, сайхан махыг нь жижиглээд хайрцаглаад явуулсан. За, зарим нэгэн гэдсээ хөлдөхөөр бас хярамцаг хийгээд ингээд бас хөлдөөж байгаа. За, зарим нэг гэдсээр нь болохоор сайхан таван цул хийгээд дотор нь цусыг нь зутгаад амтлаад за элгэн хяамнуудаа хийгээд бэлдсэн байгаа. За, мэдээж өвчүү толгой сүүлийг ингээд аваад түүнийгээ хуухлана. За, гэртээ ингээд таван хантай гэртээ хийгээд за орой болтол хийсэн байна. За, үүндээ бол гэртээ бол ингээ угаад цэвэрлээд байж чадахгүй, ус баахгүй, дээр нь шөнөжин одоо гал түлээд байж чадахгүй учраас за төв байрандаа очиж угаадаг байгаа. За, манайх таван давхар байрны дөрвөн давхарт одоо бүтээгдэхүүнүүдээ энэ сайхан Монгол идээ тансаг зоогнууд.